Сэсэг та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын амжилт радио 88.3-аас 7-ын давгаас баасан гарагийн 17 цаг 10 минутаас хүргэдэг хөгжилтэй хөнгөн байцгаа уриатай Яна нэвтрүүлгийн 2024 оны 3 сарын 1-ний баасан гарагийн дугаар шууд хөрөхөд бэлэн боллоо. Яа студид хөтлөгч Хаш Мөгийн номын амийн найруулагч араа Коннор ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар таны ухаалаг хөрөнгө оруулалт Энсо апартмент мөн президент шүдний аппараттай хүмүүс зориулсан амар ачлахны сет хамтран ажиллаж байна. За өдрийн мэндийг хүргэе. Махан надад гараад цэцэг алдчихсан. Чон биш аа. Одоо юм зөрөгтэй үйлдэл ярих юм уу тий? Тий. Вэ зөрөгтэй ч гэхээсээ илүүд энэ ахгүй юу? Нэг зөрөгтэй үйлдэл гарах чад шившиг болж исэн үйлдэлүүдэд ярина гэсэн. Одоо чиний бичлэгийг үзсэн биз дээ. Нэг хэсэгтэй л юугаар явлаа? Сошиалар явлаа шүү дээ. Тэр чи. Одоо яах вэ? Ямар юмнийхэн чадцаг алдчих гэж. Тэгэл одоо баг өөрөж чадцаг алдсан га ярина гэсэн. Яг нэг үзсэн үү? Нэг хүүхэн залуу хоёр явж исэн чи гэр оролын хашин нутгаар явж исэн чи нохоо дайрсан чи хаяа цухтаадаг. Аа чи нэг тиймэрхүү л. Тэр бол гайгүй. Би нүдэн урдаа барьж исэн чи. Бүрөө. Оо ямар амир юм бэ та? Тий. Нүдэнх нь 5 бодолт. Аха. Тэгээд тэр үед чи нохоо мохоо бас юм аа юм. Аха. Тий. Нэг очиж өгөхгүй нэг харнахуу дайраад ороод ирдгээ. Гэхдээ нэг нь амьд гарах ёстой шүү дээ. Тэгээд угаасаа нүдээс тэр таван бодлынхаа нохоо хэмж байгаа. Би тэгээд чи дошин дээр юм чи тэгэл. Тэг нэг нь ядаж ирүүл нохоо дуруулахгүй байх ёстой байхгүй. Хоёул тэр хамгийн тэнэг сонголттой хүмүүс. Ингээл чамаг ингээл өмөрөөл нохоотой зодтолдох юм гинэ. Юу шүү гин нохоотой зодтолдохгүй шүү дээ. Хоёулаа уруулч юу гэсэнс нэг нь уруулсан. Нэг нь уруулад нэг нь ирүүл гэсэн дээр байхгүй. Нохоотой урдаа барьчих юм байна л да. Цацгаараа ингээд дарихаа болчтой шүү. Тэгээд яах юм бид нэр хазуулаад нөхдөд ард нь байж игүү. Тэгээ одоо бид нэрийг ингээд та нар өргөө явах юм уу? Гүү чамаг харин чи өөрөө хэлж штэ айгуу гоё. Тэг ингээд зүгээр хазчаар зүгээр болчихдээ. Буруу яриад бай миний хөө. Одоо номингийн нөхөр үү шууд. Зүгээр болчихдээ хазчихсан. Гялсныг хазуулчих. Харин биш юм биш үү? Буруу шигээгүй л штэ. Би харин нэг хазуулж ийсэн байхгүй юу? Бүр харин айгуу гоё. Чи манай номинг нөхд амар ардтай. Үгүй шиг нөхөнийх нь урдуур оруулах хазуулах юм байна. Тэгээд жоохонда жоохонда нэг хазуулж штэ амар юм. Яг тийхэд хадчаал тэгэл зүг зүг орчихсон. Намтай судаг үуч. Тэгвэл зөрөгтэй цараас таагүй ч удахгүй. Зүгээр зүгээр энийг хадуулчих. Аа. За юунаас ер нь бол хамгийн их айдад эрттэй эмгтэй хүн болгол энийг юмнаас айдаг байгаа штэ. За тэр тусмаа эрттэй хүмүүс чинь эмгтэй хүнийг бодвол илүү аимха. Аимхаа штэ. Үнэн мэстэ. Тэг нэг сонир шавж мавж хорхоо шавж амтан амтангаас айдаг. Юунаас ямар амтнаас айдаг. Би могоно могоноос бусдан дээр нэг ч эрэхтгүй. Тийм үү? Тэг могоо дайраад ирүүл яах вэ? Могоо дайраад ирүүлээ. Уу харин тэгэл хин нэг нь үлдчихсэн. Ордоо барьчих юм байх зүү. Уу харин номтой суудаг байж байгаа. Жоригтой огтуд үлдчихсэн. Хаа бол намайг өргөө дэлгэрээ авч дийлэх юм уу? Дийлгүй яадаг юм бэ? Үгүй ши юу вэ? Номоо өргөж хаорондоо чи өвхөн штэ. Хортоо могоо нэгтгүүлчихвэл яах юм? Тий. Тэгэл чамайг зүгээр зөвлөсөн харгаад ирсэн. Би шамд гой хөшөөд ор ханаад орсон. Миний та нар хатгуулсан тэр нөөний хор морийг та сорж гарахгүй юу? Сор бол би өөр хол юм аа. Харин тийм байхгүй юу? Ямар ч болохгүй. Араа. Гэхдээ сор гараад ирэх нь хутлаа юм. Хутлаа хутлаа чи кино. Үндэн. Үндэн. Тэр чинь араа шүдэн тэгээ бүх шүдэн ирүүл хүн гэх юм шигтэй. Манай хүн шиг шүдэн бүгд хангай идчихсэн хүн бол тэгээ нөгөө шүдний завсраар нь шүдэн хор доор тэгээ шууд чад. Тэгээ зэрэгцээ хамт өгөх нь шүү дээ. Тий. Тийм тийм болохоор хараа. Намайг тийм бат. Танийхаа төлөө чи үхээд тэгээд яах вэ тэгээл би аахаа нэг л үгүй. Огцоггүй хэсэгтээ суухгүй гинэ. Тэр хэсэг хугацаа нь хэрий. А би чиийг бас батна. Ядаж 49 хоног ин өнгөрөөдөг бага. Аа на 49 хоног. А мэдгүй шүү мэдгүй энэ хогооны өдөс барьчих байгаа хүмүүс. 49 жил вэ? Шүн алгас сүнсээр шалгадаг. Тэрнээсээ эсгий болчих юм биш үү? 49 хоног дээр нь өөр хүмүүст танигддаг гэж байгаа. Тэгэл яг 49 хоног дээр нь
нэг хүнтэйгээ гэрэлдэх гэж байна шүү дээ. Тэгэхээр чи муухай гаас дээ. Чи нэг их амар романтик мэсүүлээд байгаа байхгүй. Аа мөгөөд явжсэн чи мөгий чамаг мохооны урд барайл те. Чи хатгуулаад чамаа өргөөл юм та. Өөрөө зүгээр л би хатгуул чигээл. Аа бас ингэж бодохгүй. Аа тийм. Хоёр сорно гэж бодохгүй юу? Гүү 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 үгүй гэж байгаа шүү дээ. Хариу үгүй гэнэ. Аа би чамд ингэж үхгээл датганж явах чил. Хана хана би ингэж сорхоор би үхч дээ. Би сайшаа амдрий. Яа би чүт сорхоо. Надад чүт сорхоо. Тэгэл харин би чамдаастай нэг тий нөхрийнхөө төлөө амнасаа хайрлаагүй төвдөгийн бор шиг ийм гоо юу хөшөө барьж гэнөө. Барих юм уу та тийм байсан. Гац хилгнэ хэлгээ. Нэг сайн миний амь нэг тийм үнс нэг бол ясгав. Чи харахгүй шүү дээ өөрөө нохооны урдур би орой нэг хацгаар зүгээр гэж хэлсэн. Зүгээр чи гац зүгээр үчтэй. Бүр тийм амар ирэх багтай тий урдур нэг гоо за нохоо хацчихаараа зүгээр юм байх. Хайр хүрээл явчихлаа. Одоо бас тий одоо яа одоо л ирчүүд номд хөөлрж байгаа. Тийм байна одоо чамаг нохооноос айдаг бол урдаал бариад ахна шүү дээ. Тэмүүд би асуу шүү дээ. Юу гэж асуу? Намайг эмдэг рүү явж өрөх дээлх үү дээлх үү дээлх үү? Дээлч нэ. Чамаг хэрийн үн дээлэн шүү. Яг дээлх нь ч дээлэн л дээ. За нохооч яг чи нэг хацуулаад барьчихдаг юм байж. Энэ могоосоо байвал одоо яа. Нохоо л хийцэн байна. Тэгээ араатай амтан дээр ирүүл яг идүүлэх юм уу? А одоо харин тэгвэл тэгэл ёста чигнээсээ би яа хийсэн үг энэ бүр ингэж аа тэгэл би тэгвэл би хийсэн шиг ажиллахгүй юм чамаг л ингэж урдаа барьчих юм биш үү гоё нэр хараа араатай амт чигс нэг хазаал зүгээр болчихно аа хүүцэгэд идэвш юм нэг доо итгэж болохгүй хөөе аялахгүй л байл та ээш тийш явахгүй л байл гэрээсээ гарахгүй байл та ер нь айгүй эвгүй бол явчлаа тэр титаник тийсэн тэгсэн гэсэн шүү дээ нөхөр нь ингэж хүүхдээ аваад амьдгарсан гэсэн эхнэр нь үлдээд Ааха. Ти эхнэр нь өвчтэй байсан гээ. Тэгээ аахан чи. Тэгээ ингээ чи ирүүлэр хүүхдээ аваад ингээ сайн сайхан амьдэр. Тэгээ би бараг чамаг. Тэгээ чи чамаг биш шүү дээ. Худлаа яриад байгаарэ. Тохолч чамаг биш. За юу харин тийм тохол тэгдэг гэж байна. Тэгэхээр би тэгэж шүү дээ. Тэгээ би өвчтэй юм уу? Тийм байна. Тэгээ бараг өөргөө золиосон гаргав. Өвчтэй юм байна. Чи намайг чи бүрч өвчтэй дээ. Тэгэл аав байлж байгаа нас нь үүдэл. Йой, муу яах вэ? Хоёр барыг хин нь ирүүлвэ гэж юм. Юу хийж өг юм биш үү? Ирдээ үдцэн дээ шүү. Цэсний даралт маралт юу ядгээ тий тэр ирсэн хоолоолаад арай илүү гайгүй мид үлддэг юм шүү. Аа, ер нь бол утаатай газар амьдарч байгаа ч гэсэн дээ. Тий, үлддэг шүү. 20 жил ийм баа амьсгалсан нь арай ирүүл ахс тай шүү. Тий, тэгх юм биш. Хаал ер нь аха илүү уужиг сөрөгч хийхтэй багс. Би аим хай. Уртаа ер нь бол байрчих юм байна. Чи гоё зөрөгтэй шүү дээ. Тийм муха аимхаа хүмүүсийн үгийг сонсоо. Аимис бачи аимхаа. Зүгээр энэ тий. Би бол нэ намайг нэг хац. Наачиг шулуун ахсан гарч ирээд бай. Оргц бас байна байд. Хашаах юунаас айдгийн? Амтан. Амтнууд бас айхгүй. Ямар ч амтаа сайхгүй. Нохо муха дээрж ирвэл зүгээр өөрөө л урд урлаа. Ашиж байгаа, ашиж байгаа. Сайн сонсцгээ байна. Нүдний чиг урдаа бай. Айхгүй юм байхгүй. Юу хүндэс лайдаг. Аа. Тэ. Хүнд муур зур холгон молгоноос айхгүй юу? Уу тий. Уу амьдныс айдаг ай гэвч тий. Би таа гураас ерэн дотроо имиж явдаг. Айж явдаг уу? Ерж имиж явдаг тий. Та ер нь хамгийн их айх хүн мөгийн хас илүү айж гин уу? Айдаг айдаг. Хамгийн өмнөхөө урд бол барих юм биш үү? Тий айдаг айдаг. Одоо та ингэ хэлсэн юунаас ч айдаггүй гэж. Хамаагүй юм ярихасаа ч айдаг. Гэтэл зүгээр ингэ сая гин алдчихог тий би нүдэнг урдаа барьдаг гэж. Нохон дараа тий шууд ингэ ямар ч хэсэн таа гуру хамт явж байгаа тохиолдолд бол хоёрыг бол урдаа барьчих л юм байна. Би бол үгүй. Та яаж иж байгаа л мөгийг урд авир. Юу нь яаж иж байгаа л битэр юу явж ийл гэх юм бол та хоёр уужраа алдаа аваа та хоёр уужраа. Гэтэ би аймаг алдаа. Та хоёр та гаргаад явж дээ. Би зүгээр. Аймаг дигэжэл. Тэгэл тэгэл та хоёр барилдсан юм байна. Хин их хүчтэй. Хүчтэй хүчгүүгээ унгаачаа зүгтаах юм байна те. Гэхдээ юу н хараатай амт чинь ингээд нэг тийм хөдлөөд байгаа хүн лөө айн батагдсан шүү дээ. Йо хоёлоо бариулсан байх юм байл та айгуу. Таны хурдан мурдан байх хамаагүй. А? Ард үзэж хэлээд эн чинь амиг барьж итэн шүү дээ. Би
яач ял та ямар ч хөдөлгөөнгө хөвдөж яхад маань хүн зүхтаач өгж байгаа үнийхээ араашгүй шүү дээ. Йоо нэг хаанаасаа тийм тэнийг юм байна. Асан чин эхлээд ойрхон олоод идэнэ. Гэхдээ ер нь гүүж мүүж дургууг нь хөргөж байгаа амтны араашгүй шүү дээ. Гэсэн чи надад яг юм болсон шүү. Үнэхээр юу болсон? Юу болсон гэдэг гэсэн чи тэр чи оюутан байсан байхгүй. Оюутан байсан тэгээд нэг манай дахин чин ер нь жоохон хөдөлгөө ихтэй. Атмаанууд ихтэй юм газар шүү дээ. Байр байраа атмаа ихтэй. Тэгээ байжсэн чи манай байрныхан бол яалч нөгөө би биний таньжаа амчаа танад ингээй өждөг. Тэгээ нөгөө өөр байр байрны залуучууд ирэнгүүт нөгөө байраа энэ зодн нүд нь асуудал их гарнаа гарна. За тэгж яад би нэг өөр газрын би чи хуучин дарахных шин дарахны нэг банддаг үерх вэ. Чигшиг болсон. За ёстой мөөгийн шиг юм болсон нэрэ. Яасан гэд гисэн чи би тэр үерх чаад нэг өдөр оройтчихгүй юу? Оройтод гэрлөө харсан чи манай байрны ах нар өдөр бүгд сууж штэ гадаана. Тэгээ сууж бол шүглэнэ штэ. Оо тийм үү? Гэл үзэж хараагүй залуу яваад ирч тийм. Тий, тэгээд угаасаа ингээ хараад энэ хавих биш вэ гэдгийг мэдчихэж штэ. Харин ялхараа хүснэ гэж яриад чи. Оюутан байсан. Би оюут насанд хүрсэн байсан. Зүгтаачтай. Тэгээд ихгээ шүглдэг ахгүй. Тэгээд шүглдгээр нь би за та нар одоо яах юм бэ гэдгийгсэн чи нэрээ зүгтаацсан. Яг болчихсон штэ. Зөв штэ. Тэг намайг яахчгүй гэж мэдчихэж байгаа ахгүй. Аа. Намайг яахчгүй чи би байранд байгаа учраас би нэг мөөгийн л хамаатан маа. Амигт амигт үл нэрээ яг манай ангийн охтууд биднийг юу байдаг сүргэж өгдөг гэсэн штэ. Тэггүй нэг сохтуу сохтуу тэр нэг юм юунууд нь 10-ын нь барьж авцоцчих гээд нэр өрөж өгдөг гэсэн. Би бол тэгээд одоо би сэгч оруулаад өгөл гэдэг гэсэн. Биш яа. Намайг хэрлээ оруулж өгөх гэдэг. Чи чи чи. Юуны урлагийн үзлэгт бэлдэж бэлдэж хэлж байгаа л тэгэл гараал тэр 60 ил руу орох. Лайт тэр нэг юм хитэ арцсан юм сохтуу байж лээ. Аха. Зүгээр явахгүй. Эмэгтэй хүнийг болохоор яг ч та нарыг болохоор яаж. Манай ингээ аймаг охтууд бол тэр ахнар махнар нь байдаг гэсэн юм ааши. Аа. Тэгэл юу ийцэн багтал тэнийг юмнууд битээ тавтад. Яв яв зал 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 цааш гэл тэгэл үстэй хүнээс би аюу хэд гэсэн. Яагаад? Мэдгүй нэг л цаанаар. Халцсан үстэй хүн гэж аха ямар юм бэ гэдэг. Харин халцсан хүн. Халцсан харин тий. Халцсан хүнээс би аюу байдаг шээ. Яагаад ч шээ. Ийг үү хүүтэн харагддаг гэж. Аа харагддаг тий. Аха. Халцсан анхаарал айдаг гэсэн. Санал асуулга ээлчээ. За та юунаас хамгийн их айдаг вэ гэдэг санал асуулга явагдсан. Аад нь өндрөөс айдастай, бэд нь сүнс сүг чөтгөрөөс айдаг аа. Вэд нь охоо муур гих мэд амтнаас айдаг, гэд нь хүн амтны хар цагаа хил амнаас их айдаг аа гэсэн байна. Хар цагаа хил амнаас их айдаг гэж шүү. Тэ нэг юм байсан штэ. Сүнс чөтгөр гиснээс нөгөөний нэг юм сүнс ингээд хаалганы цаас ингээд ингээд хүн хардаг байхгүй гэсэн чинь байрны зээлмэл тах чинь юу сүнс юу зээлмэл үр төлбөрөө яа гэж чинь чи чим маш уу. Тэ одоо нэрэ манайхад ирсэн өдрөөс бараг айха болцсон бох уу. Яг гоо. Яг энэ дээр бол айд биш штэ. Айдгүй та таарч исэн юм. Шижгэлдэггүй штэ. Ээ таарч исэн юм. Тараггүй л дээ. Бич тараггүй л дээ гэж. За тэгвэл одоо ингэ асууя. За номо чи нэг ихэд эргэтэн үнтэй явж исэн чинь чамаг ингэ айдгүй юм шиг нөгөөд чи ингэ чичирч мичрээд хажууд чигээ явж исэн удаа яг айж байгаа нь мэддэгдээд байгаа байхгүй үрх юм ээ. Хажууд уу? Тий хажууд чи. Чи тохиолдлоохоо. Биш нэг орой цагаар ерөөхдө явтгүй л дээ. Тийшгүй оройдоо ямар хамаатай энэ жишээ нь одоо амтан амтан тад хаарах чинь. Тийшгүй ингэ хосоотой явж исэн чинь хосоо гэж хэлсэн ч тээ. Чи нэг хажууд айдхаар дарамтлаад онов нь яах вэ чи? Яах вэ? Харин ятгийн тохиол байгаагүй юм байна. Тийм үү? Газар. Тэгээ байсан бол яж хат манаа нөхөр нь миний яж. Ном бол тэгээ. Яа гэж харуулахгүй. Цутчих. Гис хүүгээр барыг тэгэж аяа. Чи ямар гоо ирэлхэг юм бэ? Даач манаа нөхөр бас миний хажууд амар лаг болохгүй таа. Айгүй болвол өө яах гэдэг юм бэ? Айгүй бол тэгээ зодо боо юм болно. Гурлжин дөрүлж юм болоод би буцаж тэр өмөөрч ороо тэгээ. Тийм би бас өмөөрч ороо тэгээ гурлжин. Зодлож байгаа чи дээ. Болчих. Хасаагийн хатталгаа байна. Баа тийм юм бол хоёр шаргацсан хоёр нөхөр явах юм биш үү? Ашаах тэгжсэн үү? Нүдэн битэр зодлож гисэн шүү дээ. Хард аюу. Хард аюу. Аа би тоо. Задлцчихсэн. Ашигч жоо. Яс яхат гэдэг. Яс яха. Аа. Тэр одоо ингэж бодоход 80 он 86 он би яг аюу шансан тий. Яг гэрлэхээс өмнө. За. Тэг бид тэр одоо энэ юу их гэж тэр юу нэвж ийсэн. Дарь хэтэл байсан. Дарь хэчин хашам ши байгаагүй шүү дээ тэр чинь. Тэг дарь хэд хэрэгээр яваад таван бодлоор л орохгүй л тэг. Аа юу нас явж ийсэн нөө юу сансараас. Тэгсэн чинь нэг машинтай нэг хүн ирээд хүмүүс ирээд тэгүнгүүт зам одоо тэг зам тавиачтай гэж. Тэрс муха ойлгохгүй юу. Урдаа нэг бибисэн бүдүү агаас болгоч. Аа. Тэгэхээр очижээ очижээ гэчихэд тоохгүй юусан чинь. Аха.
кабинаас 3 4 залуу буугаад байх. Ее. Тий. Тэгвэл л чистэй. Бүлэг танха. А тий. Тэгвэл л томд нь чистэй хэрэгжилчихсэн. Яа. Хой хой сайн ээ. За тий. Та хэдэн настай байсан? 18 тал байсан. Нүдний их цулд нэрсэн багхгүй. Гэвь дүүд нүдэн очиод шууд нэг юм ингээд зураад үлдчихчих. Яа. Тэгэл хашаа харж ирсэн орхоо яах вэ? Орхоо. За за орё доо гэсэн. Тэгжсэн жаара ард цагдаг машин. Тэгвэл би бялганд нүдүүлэн үлдчихтэй 3-нд. Тэгэж шүү. Гурлаад үлдсэн. Тэгээ тэрний чинь нэг нь өнөдөгчтэй байгаа. Тийм. Дүг хоёр дүг олсон. Хоёрт нь задарч шившиг. Шившиг болчихсон. Аа шившиг болоогүй байсан жаар цагдаа нар ирэнгүүтээ. Та нар яг л өгчүүд рүү дараад байгаа. Би тэр машинаа суулгаж байгаа. Арай болоогүйс энэ жаахан уудсан бол болох байж тээ. Цагдаа нар жаахан хожоо ирсэн бол. Тийм тэгээ тусахгүй юу тий. Аа. Тийм байт. За энэ мөгийт бол ярилтгүй юм шүү дээ. Эмгтэн өнөр хөргүүлж исэн хүн. Одоо манай ихнэр наваг аим шиг киногоор айлгадсан шүү дээ. Аа, та үлдсэн байна. Би үлдсэн байна. Айгаад үлдчихэв. Аа. Тэгээ бол ингэж хэвчихсэн нь. Тэгээ бол манай хүн аим шиг кино үзнэ. Аха. Тий, нашра ороод ирээ. Тэгээ болохгүй юм шиг. Тэгээ хараа айхад айх дуртай хүмүүс байдаг те. Байдаг байдаг. Тэгээ хараа би ихнэрээс ингэ юу байдг хүм айдх хүм гэсэн байхгүй л гэж. Юу гэсэн үг юм бэ? Айл айв болчих юм шутахгүй шүү дээ. Айхгүй бол Тэгээ айдаг гинэ. Айж айж шүү дээ. Айж шүү. Би айдаг юм гэж бодсон. Мэдрэмж нь гоё ахгүй юу? Айдаг айдаг амар айдаг. Би нөгөө манай нөгөө нэг найз баяшаа гэж залуу байгаа шүү дээ. За. За. Тэгээ баяшаа мэдэн шүү дээ таамаар чинь тий. Тэгээ баяшаа бид хоёр ярьж хагаад тэр нөгөө нэг юу руу сөгөндөрийн амралт руу явах гэж болсон. Тэ тэр ямар аим шин кинот ямар хамаатай юм? Гоо өтлчээд ингээд бүр ингээд хаягдсан объект авахгүй юу? Эйгүү газар ийсэн. Яага бид нар дээр орсон шүү дээ. А тэр үү? Тий. А зөв хойхна юм уу? Тий орж хоно гэж бодчих. Хий энэ хоёр яг өвчтэй. Тий тэгээд бичлэг хийгээд. Тэний хоёул уугац тий. Тийм үнэхээр айх гэж байгаа бол ганцаараа очих юм. Тий ороод хоёулаа төөрчөл яг хоёшиг. Хоёулаа чи эйгүүлтэй. Бид нар хараа хоёул зөө. Үгүй ээ. Өдөр ямар нэг юм болов баясаа бол. За хаяалгүй. Тэр хашаа бүтээн штэ ганцаараа жаавс. Тэгээд хараа юу ч бид нар чинь тав зургуулаар орсон шүү дээ. За тий би ороагүй. Чи ороагүй тий. Тэгтэл ингээл нэг нь ингээл гүүч хийж байгаа юм уу? Тий нэг нь гүүчд бүгд баргаад гараад гүүхэд бэлэн байгаа даа. Тэгэж тий. Айгүй айд штэ ингээл юу юу нэггүй байсан. Тэгэж тий. Тэгэл гүүгээл яваа. Эвгүй байсан. Гүүгээл явал эцээцэд эмгтээчүүд нь ард үлтнэ зү тий. Эдэ төрүүлэлгүй нэздэ бараг хам бурдаараа. А тэгэж тий. Хэцэлгүй ши. Төрүүлсэн үү? Яг тэгэж тий. Тий тэр айгүй эвгүй газар штэ. Тэр эвгүй юм байли эвгүй. Эвгүй эвгүй нэр шүү. Уугаа айж тийм юмруу ордгий. Ари ари гэдэг. Ари ари гэдэгсээ зөрөгтэй болох гэдэг. Одоо ингэж нэг тиймэрхүү юмруу ингэж үзэх гэж харах гэж авч байгаа гэх гэмтэж бертээ нэг аимшиг юмдаа тулхур миний уур хүрээд байдаг шүү. Үхснээ гэж угаасаа тийшээ ахнасаа явсан. Гэхдээ тэгээд хараа тийшээ ч ороод тэгээл айж ийснал за салаа явъя. Кино чи кинон дээр гардаг шиг үү? Заа болдгийг тий. Тэр хамгийн салаа явъя. Тэгээ манай тэр нэг баяса ингэж харгалгаад хоёр найз байдаг аахгүй юу? Найз дүүнэр байдаг аахгүй юу? Тэгэд бид гурав ингээд ярьж сууж яснаа нэрээ тийшээ өгсөн чинь нөгөө ингэж явахаар би явахгүй гэж явдаг. Тэгээд бид хоёр явахаар болсон. Аа. Одоо та хоёр яг ингээд кино шиг яг салаа явъя гэх үү. Үгүй үгүй. Хамтдаа л явъя. Бид тэг тэрүүлээд явъя. Ихдээ кинон дээр яг тийм тий. Яг амар газар орчлолцоо салъя. Салаал бүр хамг нь яр бараа. Тэгээд яг шүн яг бичлэг хий гэж бодож байгаа байхгүй юу. Аа. За ах минь амтай голтоол ирээрээ зурхаа. Гэтэ харда нэг юм болоо гэх зүгээр баясаа ах бол хашаах ингээ хаяаггүй чанар мэт харагдаад байгаа юм. Ямшиг болоо нэр хаяалгүй шүүхгүй амиа. Тэ амиа амиа бодороо үзье. Хашаах ингээ хөлөөс нь баясаа гэж дуусах. Барин хашаах барин чи гэж. За чи яасан хөлийг муугаар. Сайн хүн гэж. Тэхэр залуу. Уу манай баясаа тихгүй гэж хашаах. Аваа явна гэж. Тэгэд баясаа бит хоёр одоо 100 болохоор тэнцээ нэг очиж байна. За тэгээр ах амжилттай. Гэхдээ нэр нэгдэх хүмүүс байвал нэг дээр. Оо за за зөрөгтэй хүмүүс байвал. Тийм олол оо шал хутлаач тэр зүгээр. Гэхдээ гоё шүү дээ. Ари гоё. Баг уусаар угаа тасраад очив. Бүгдээ юу ч асаагүй юм чи дээ. Тэгээд толгойн өвдөөс их. Жохо ангалцаа сэрнэ гэж. За андрашаа танилцуулчаад өргөжлөлье. За манайха санал асуулганд өгөхдөө оролцож байгаарай. Ся президент шүдний аппараттай хүмүүс өрсөн ам ашиглааны бүсэт одоо хамтран ажиллаж байна. За энэ бол одоо тэр шүдний аппараттай хүмүүсийн бүр групптэй үнэхээр их яригддаг юм шүдний. Шүдний оо юм уу? Тийм президент гэдэг шүдний оо. А за. Тэгээ шүдний оо дотор ингээд энд президент гэдэг чинь одоо жирэмсэн ихчүүдэд зориулсан, за шүдний аппараттай хүмүүс зориулсан, хүүхд ингээд ерөөс ингээд нэг бүлт бүлт ингээд юм өөр өөр ингээд хэв янзын олон янз байгаа даахгүй юу? Өнөөдөр болохоор хэдүүлээ зөвхөн шүдний аппараттай хүмүүс зориулсан оогийн танилцуулаад байгаа юм. Тий, яг байна. Тэгээ энэ нар энэ нэг шээтэн
бактери ингэж хоригдлуулдаг юм байна л да. Тэгээ тэр шийтгэн бактерийг бүр төмөр нахаа. Тий, тарин тий. Тий, яг байна. Тэр үнийг бүр ингэж айгууч сайн цэвэрлэдэг тий молд юм байна л да. Би тэгж ойлгосон шүү дээ. Тий, тий, зориулт юм баггүй юу бүр. Тэгээ яагаад ингэ шүдний одоо ингэ шүдний эмчнэр биш ингэ дотроо аппарат хүмүүс өөрсдөө бүр ингэж би энийг хэрэгэлдэг гэж хоорондоо яадаг гинэ шпи уалцдаг гинэ. Тэгээ яагаад гэсэн чинь аппарат зүгэд ирэхээр айгүй хурдан шаралдаг юм байна л да. Тийм үү? Тийм гэсэн. Тэнгүүд тий шаралт маралтынх нь эсрэг ингэ айгүй сайн гоё цайруулж өгдөг гэж хэлээ. Зөндөл угаадаг гэсэн шүү дээ. Тэгээд нөө төмөр өвтэй байсан. Тэгээд дээрээс нөгөө нэг төмөр ингэ зүчээр амт нөгөө төмөр амтгатаад байдаг шүү дээ. Амт нь үрдчихдэг шүү дээ. Тийм байнгын юм төмөр амтгатаад байдаг. Үсэгдэв юм уу? Тийм ингэ төмөр амтгатаад байдаг. Тэрийг бас дарж өгдөг гэсэн. За тэгээд энэ чинь нөгөө ам зайлгчтэй. Тэгээд аппарата хэсгийг цэвэрлэх зорилготой ховилттай сойдсон төртөл байдгийг. Сэлбэд. Сойдсон бүр өвтэй янзын гэсэн. Бэст гэсэн юм. Үнэн гоё гэсэн тийм. Би бүр саваагүй дэ шүдний аппараттай болно гэж асууж үзлээ. Тэгсэн чинь надад хийхгүй гэсэн. Ямар шаардлагагүй юм бэ гээд. Би зүүмэр санагдав. Тэгсэн чинь хийхгүй хэрэггүй гэж хэлжээсэн. Зүр гоёлын тийм. Зүр гоёлын тийм наач жоо. Аа биш боо болох юм тий. Бадилч. За тэгээд ургамлын гаралтай шүдний паалан буйлын эмзэгчлийг бууруулж өгөн за бүх бүтээгдэхүүн хугацаа урсгагч хөөсрүүлэгч бодис гэх мэт хүчтэй хими нэгдэл агуулаагүй. Оо, тэнгуүтэй шүдэн чаардагдах төрөл бүрийн эрдэсийг агуулсан ургамлын гаралтай гэдгээр дагуултай байна. Тэгээд шүдийг гимтэхгүйгээр цайруулна гэдэг ч өөр аягүй чухал штэ тий. Тий, яг үнэн. За тэгээд хаяг байршилцгийн дугаар энэ лээд өгөөрэ. Хаягийн. За, Facebook нь болохоор President Mongolia гэж бичих юм байна. Аа. Тий, Facebook. Аа, утас нь болохоор 8118 4311 гэсэн утас байна. 8118 4311. Тэгээд Facebook хаяг нь болохоор President Mongolia гэдэг латинаар бичих юм байна. Instagram хаяг нь болохоор President Mongolia гэж хамттан бичишээд доогуур зураас MN гэсэн. Ханаас авах юм аа? Монсын хэмээ сангуудаар худалдаа л гэж байгаа юм. Тийм, манас бол хаасаг байгаа шүү дээ, тийм ээ. За, дээрээс нь хамгийн том давуу тал бол амтан дээр туршилт хийдгүн бэлээ. Оо, тийм ба. Тийм, нэг хөөс амтан дээр туршилт даагүй гэдэг гэж хэлсэн. За, баярлалаа хамтраа ажиж гисэн президент шүдний аппаратаа хүмүүс зориулсан амаршлахны сетэла баярлалаа. За, өнөөдөр хамтдаа ярилцсагаа шид. Сэдв та юунаас хамгийн их айдаг вэ гэдэг сэдвээр ярилцж байна. За, тэгвэл мөөгэй. Одоо хайртай л шившгэд илгэж байгаа шүү дээ. Яа, дэлгэл та. Нэг эмгтэн хүний хайж за маш таалагддаг ингээм эмгтэн үнтэй хамт явж байгаа заяо. Тэг гэрт нь ингээ хүргэж өгөх гээд нэг юм айдаг юм тага таарч. Тэг зөргөттэй царайлж үзснө бүр чичирч байгаа. Гү айж байгаа ч гэсэн айгаагүй юм шиг. Оо, тэр чинь ийм чинь ямар ч хөөрхөн хүн байлаа гэд айц суу даваад гарна. Даваад гарна. Тэ их бүтэхгүй байд. Би үл шууд тий танаа томч хийдэг. Гарч чадахгүй юу? Эсвэл манийхаа өргөдөгч. Хатэ нэг цахас өргөөсөн чи буцаад их хүргэж өг хэрэгтэй болсон. Эсвэл тэгэн штэ. Ямар гоё би хоёлаа ингэж яваалаа. Би нэг хүргэж өгөөл. Тэгвэл эмгтэй чи романтик юм чи. Ямар романтик залуу вэ? Нэг үүтэ гинт очихгүй да. Одоо би явж чадахгүй да. Үнэндээ зарчихгүй. Одоо бол энэ хэвтэ хань нэг бол ханаад нэг бол манаад болчих юм байх тий. За бүтэхгүй юм байна. Тэр крашлаг хүмүүс нь сонсож байгаа бол хүргэж бол өгөхгүй юм байш. Тэр манай 40 мянгад манай хотын төвөр ер ширүүн бишсэн штэ. Байсан тий. Тэгээд гэхдээ яг эмгтэн хүнтэй явж яхад нэг дуудаж бариад байдггүй. Аа, азаруу. Азаруу. Тий, ер нь нэг тэгдэг шүү. Тий, уг нь хэрвээ тэгвэл жинхэнэ бас гоё соёлтой атман баггүй юу? Оо, тий. Тий, адилхан ер хүн байж. Тий, тий, тэгдэг үү. Айгу шүү. Баян өнгөрийн үлээ атманууд бол октоттой явж яхад тий нэг шүү. Оо, тий ба. Арич тэгдэг үү. Манай атманууд нэг тэгдэг үү. Аа, манай атман, хотын атманууд оо. Атман атманууд айгу штэ. Эмгтэн хүнтэй явж яхад нэг хүчээр шалгаагаар шалчханад байхгүй. Аас таалт хараагүй юм биш үү? Хотын атманууд амар ирсэн, орцонд нь орж чаддгүй байсан. Уулздаг охинтойгоо уулзч чаддгүй байсан. Аа, биш эх чинь охинтойгоо цуг явж явах тохиолдол яриад л шүү дээ. Хамт хамт явж явах юм бол тэгээ дуус тус. Тэгээ тийм ер нь бол хамт явж явахд бол тэл яг эхтэн хүн муугаа үзүүлэхгүй гээл нэг жагаад зодтолдоо зодуулаа л тээ. Тийм шүү дээ. Ер нь тэгээ цухтаацсан дээр юм уу, зодтолцсон дээр юм уу? Гэвгүй ерөөсөө охинтой уулзах байсан тийм. Яг чиний хийсэн юм. Яасан гэрээс гарч яах вэ? Жохтой болж яах гэдэг юм чи. Би аа яваад байна. За энэ бүр хэрэг хуучирсан. 85 он уу, 84 он. Би бас шин дэлжин явж байгаа юм чи. Яг энэ юунд юунд нөхдөдөд баригдахгүй юу? За. Баг тойргийнханд. Аха. Тэ. Тэгээд 3 4 л гараад яасан гэж айсандаа болоод би авчиад юу дэлгүүрийн цонх хагсан шүү дээ. Айсан да болоод юу анхаарал татчихгүй. Аа, тийм үү? Аа. Тэгэл тэдний парга зүхтангууд нь нөгөө тийш зүхтааж байгаа юм шүү дээ. Ааха. Аа, тэгэхээр олон анхаарлаа хандуулна шүү дээ тийш чинь тий. Тий, өөр ядгатай л хаа ингэж гараад ирж байгаа шүү дээ.
Тэгэдэг цогцолж аим аав. Та сая хэрэг хуужирдгүй шүү хаа юу гэсэн. Аа. Хэрэг хуужир хаглуусан цонхтой дэлгүүр байвал холбогдоор гэж. Хаша саяхан реклама тоглосон мөнгөтэй байгаа. Тэр цог ба хагассан юм байна те. За мэдгүй яг тийм үед одоо хайж майж цухтаасан одоо тэгвэл тэр залуутай бол ахиж уулзахгүй. Уулзахгүй сте те. Төмөн дүнд хайчаа явуул. Тийм хэцүү үст те. Хөө химийн айгаал дараа нь ирээлдэг шүү дээ. Гэхдээ зөвхөн мачи амир хурдахгүй шүү. Иргээс чи баахгүйсэн. Чалаа чалаа гэсэн чи гэж. Би тодор бид аймгийн октодыг сүулдэдэг хоёр удаа тэгж бариулж атмаанууд нь задуулаад тэгэл дараа нь гараа дэр бараа дэр гэж цонхоор нь чидхгүй чидхгүй. Тэгжээсээ сүулдэ арай хайж удаалаад ирэхээр нь хөргөж өгөх юм уу? Илжээ гараа. Уцаагаар намайг хөргөж өгөх юм уу гэдэг. Тэгвэл гарь. Нэр манаа ингээ октод хөргөж өгдөг гэсэн шүү. Ингээд эмхтэй хүн юу байхаар би ингээд яг ингээд цодуулж байгаа байхгүй. Тэнгүү шууд дундуур сусч орж ирэл ингээд гараа сугадаал гараа авчих юм чи. Тэнийг юм уу зайлж та. Тэгэхээр та очиж шүү. Наад залууга 50 мэй гэдэг юм байлээ. Тий, тэнийг юм уу зайлж чи та нар яах гэх юм бэ? Наад чи манаа ингээд үхтгээ. Нэг нь бол эн чинь миний найз залууг шууд аав. Аа, тий бас өнгөлж хамгаалах үгтэй. Тэгэн гоо тэгээд цосонгож хэл. Орцоо гадаа оруулаад. Яв, яв, цааг орч хүн. Оруулаад. Орцоо хийж байгаа юм байна. Нэр тэгвэл хоёр давхарт нь гөлбис эдийн юм зогсож байна. Бас ахаал зогсож байгаа юм. Шүү юм бэ яасан. Би нэр орсод явж байгаа биз дээ. Яг өмгөлж гатлаа шүү дээ. Жинхэнэ айс. Яг юм манаах шиг юм нарийн гудамжууд байдаг шүү дээ. Ганц үн гэж гардаг. Тийм тийм. Зүрх боломжгүй. Тийм тийм. Амар орч. Яг голд нь орч явж шүү дээ. Уртааш наа. Хоёр бакич өндөр. Ахаа. Хоёр дөхөр хараад хэлж байгаа. Ахаа. За энэ яат зүгээр юм шиг. За. Ортод хийж нөхдөд яг нөгөө нэг юунод байгаа чинь баркашууд гэж байдаг юм шиг. Тэд нар нөгөө нэг үнцгийн хүчтэй молцгод. Тий, гэхдээ тэд нар яг молцсон биш. Тий, зүгээр нөгөө юу униформ те нөгөө цэргийн нөгөө хувцтай, хар хувцтай. За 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 бас бүлэглэл юм байна. Тий, бүлэглэл баггүй юу. Тий. За ингээ дуусчтай л гэж. Тэгвэл нэг юм Аз явж байгаа шүү дээ. Тий, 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 Аз даралж чит те. Гэхдээ Аз удахд тий чи нөгөө Хакасын нийтл Хакасууд ийсэн. Тэ тийм болохоор надад Хакасун гэж андуураад тэгээ зүгээр явуулж. Аха. Тийм. Та буцаалч үдгүчгүй юм. Тэгэхээр хашаахын энэ бас Божимбор царайн хэрэг болж байгаа биз? Аминд нь орсон бай. Гөө юу Хакасууд ер нь Монголд айдлахаа. Төстэй төстэй те. Гэхдээ юу Хакасууд над шиг юм хар биш шүү. Айгу тийм цайвар цагаан хүмүүс ээ. Гор гээч хаа. Юу хаа. Айгу гоё тийм цайвар хүмүүс واخгүй юу? Аа, над шиг хүмүүс туванар бол жоохон надтай айдлах юм байна тоо. Тийм ээ тий. Ахаа. Хакасууд айгу гоё тийм цайвар хүмүүс. Өрөвдсөн бохоод энэ мө барь хаана цохомтой гэж. Нүтэн тусах юм аа гэдэг. Гоё би тэгэд нэр тэгж л бодсон. Аа. Айсанда хувхац цац явчихсан юм биш үү? Цагаан болсон. Аа тий. Айгу цаг цаг. Магадгүй. Тэгээ болцсон уу? Тэгээш та магадгүй. Яа, би дээр тийш л. Юу штэ, юу аа. Хүний газар. Хүний газар ингээд хүн талуулдаг юм байж тээ. Тимэчээ. За санал асуулаасаа дөрүүлээ хариулаа явчих. За юунаас хамгийн их айдаг вэ гэсэн дээр өндөр байх, сүн сүдэр байх, нохо муур байх, хүн амтай хар цагаа хэлэм. Оо бүгдгээс. Би хаадаа хэлгээдэг. Юу нэр шүү. Бүгдгээс. Юу вэ? Өндрөөсөө айд юм уу? Айд уу? Өндрөөс айдгүй байдгүй. Өндөр. Би бүр ингээд цаг өндрөөс хүртэл айд. Тийм үү? Тийм. Би айддаг юм болов? Би бүр шүхрөөр гэрмээр байгаа шүү. Гэхдээ өндрөөс угаас ай хайц бол бүгдэнд нь байдаг. Доторны сонин гिज гүрч ам сонин. Өндрөөс өндрөөс айхгүй тэр чи хараа энэ хүн чинь юм шүү. Амьд чинь айгаад байдаг шүү. Харин гоёд шүү. Хүү чир хүү чир. Одоо хараа одоо 12 юу машин гээ дээвэр дээр гараад заа ёо. Хөлөө ингээд унжуулаад сууж чадах уу? Чадна би дахин тэгээ сууж исэн. Битий. Ер нь аимшиг чи энэ дөхөн биш үү? Хитгүй. Хүний хажууд Би бүрийг 12 давхар дээр ингээ гарна шүү дээ. Тэгээ би хизээш би тийш би 3 м 4 м ч орчдөг. Яагаад? Миний ингээ би ингээ шууд өндөд гахаар автомат доошоо суудаг шүү дээ. Би ч гэсэн. Ингээ хөл ингээ бариулсан юм шиг. Тонгоохоор ингээ толгойн дээл унцдаг гэсэн. Тэгдэг тэгдэг ер нь тийм юм яригддаг л та. Гэхдээ зэр чинь гоё шүү дээ. Юу гоё яа юм бэ? За за. Би нөгөө нэг юунд карандист болож яг каранд карандирс нөгөө бэжэн дээр чи явж байгаа хэдэн жилийн өмнө жилийн явж байгаа 80 давхар дээр гарч ирсэн хгүй. Тэгээ 80 давхарын тэр чинь бэжэн гин нөгөө нэг юм барилгууд нь айгуу гоё. Битүү ингээ шалан юу шилэн. Тэгээ цонх нь ингээ шилэн. Ингээл зөксөд харахаар чи аим гоё юм чи. Гоё. Гоё. Хүүшээ энэ чинь хавар болоод ирэх үү? Чи
тий ингэж ярахаар ямар юм яалт болоо бас нэг юм зүгээр би ойлгосон хара хара тэр одоо тэр жанжижигийн тэр нэг аамир тэр нэг шидэн гүрэн дээр бид нар гарсан тий би өөрөө айн гэж бодсон гэхдээ айгаагүй яг л айгаагүй гэх юм бол зүгээр би дараа нь би өөртөө бодож ирсэн эн чинь баталгаатай шүү дээ гэсэн тийм бодол орж ирээд үү тий ер нь хүнийг айлгахдгүй юм бэлээ ой гонэр шүү чиний хувьд ч гэсэн тэр Би мэдгүй амар хөдөлгөөнтө дандаа эргэтэй хөвгтүүдтэй нийлж өссөн болооч тэр юм уу нөгөө нэг жоохон бахта крашнаас краш хооронд дамжиж ингэж аюу хүндэр крашнаа дөр өсөж тоглоддог гэсэн аахгүй. Тэр их юм өндөр өндрөөс үртэй айдаггүй шүү. Одоо наад дөрөв дээр чинь нэмээд нэг нэг юм нэмэх хэрэгтэй. За юу нэмэх вэ? Ами. Хүүхэд амигаас айх хэвээр. Гэхдээ ер нь угаасаа хүү та хоёр ингэж айх юм бол барыг ами чиг зур урдаа барьч барь юм шүү. Тэ барыг тэрэн дээр шүү минийхүү. Тийм барыг тэрэн дээр. Гэхдээ би өөр юмнаас айдаггүй хүнээс айх хэвээр гэж аахгүй. Юунес одоо энэ дөрүүнээс би дөрүүлэнгээс найдаг байна. Харин тий тэгэхээр аймагаас айсан дээр. Би ч амиг чи зүгээр орой хэдүүл ингээд айж маягаад ингээд ийш тийш явахаар бол амиг чи ингээд нэг нэгээр авах. Орой дөрүүлж ямаар юм бэ гэж. Амиг авч явах би үгүй яа гэж яагаад авчих. Явж явах. Хайчих гээд байгаа хаа. Харин яагаад. А тэгэл та. Тэгээ. Тэгээ. За за. Тэгээд хамгийн шүү. Нөгөө ах маань алга болсон байх хэрэгтэй тий. Таныг хайж тэр дотор хонох юм болох юм би. Үгүй хонд нь шүү дээ юм уу. Амиг хонох гэдэг юм уу. Тий. Амиг таныг айлган да. Харин. Юу нэ Ура ингэ штт. Зүгээр таныг торон тэй гэж ижилч шүү. Тэгээ. Би насгүй. Том хүн бол нэг үсрээл 3 4 торон л багтдаг юм да энэ гэж ярьж мээрээ. Юу яасан сүнс чөтгөр би өөр аймагаас. Чи аймаг авч яв гэдэг. Би өөр аймагаас. Би өөр авч явахгүй гэж болов аймагт энэ зодтолтой үлдэх юм боловч бодохгүй юу. Үу тийм чинь. Би одоо 11 рүү явахтаа хүртэл аймагаас. Тийм штэ юу нэ. Аймаг юм байна. Бичээ таар юу нэ. Тий одоо ингээ өндрийн байдсаа авахгүй сүнс сүдэр чөтгөр одоо би өөрө тэрийг яриа сонсоо. Тэр хараа юунд ингээ кино залуу авахгүй юу. Тэр ингээ нөгөө юунд экран нь урагтцсан ингээ. Аймаг тийм дараа зор нь юу бид нар олсон гэж нөө кино хайлсан. А тийм уусуу. Тий аймаг юм. Хасчих хаангаар гэрэлд бие харахаар тэнд дэр байгаа нь магадгүй шүү дээ тийм. Юу ч хараг ис олж байгаа шээ. Хайр олсон гэж аймаг. Хайч. Хайчиг нь. Яг л хараг ис гэсэн бол тий. Тэр хайсыг ингээ харахаар ингээ өөрчлөлтэй тэтдэг. Өөрчлөгдөд биш нэмээ. Хайсыг нэгэл харч дэр нь. Юу ч аахгүй. Зогоо яг хайшдаг яг дүрс байгаа даа. Бага бага. Хамгийн аймаг нь. Аха. Хамгийн аймаг дүрс байгаа даа. За байж байгаа түр хамтран ярьчаа танилцуулаад өргөжлүүлнэ. За надад сайхан оролцсон уу та нар? Таны ухаалаг хөрөнгө оруулалт Энсо апартмент хамтран ажиллаж байна. За тэгэхээр тав тухыг Д зэргээр хангацсан Энсо апартмент А болон Б блок дээрээ захиалга авж байгаа. Тэгээд мөн С блокны урьдчилсан захиалга хийх боломжтой байгаа юм билэ шүү. Одоо тэгэхээр А Б блок нь бол аль хэдийнэ ингээд ашиглалтанд орчихсон гэсэн үг тийм ээ. Тий, эдгээр чинь юутай юм бэ лээ. Нуу цагтаа машин зэнгэлдэг тийм зогсолттой юм бэ лээ. Оо бас. Тий, одоо цагтаа машин аягаг унаад ааш та. Тий, цагтаа машин яадаг. За тэгэхэд энэ байгууламжийн 63% нь юу? Ногоон байгууламж гэж байна. Тэгэхээр нөгөө нэг юу барилгынх нь нөгөө нэг одоо өрөөний зохион байгуулалтууд нь асаатай. Тий, нөгөө юу ашиггүй талбай байхгүй гэдэг чинь аюу зүв шийдэл байгаа даа. Тэгээ яг ийм шийдлээр баригдсан. Тэгээд юу юм бэ шүү дээ. Нисхийн оюун тухай спорт цогцлбарын 10 байна юм ба шүү дээ. Тий, тэгээд тэр чинь ингэж байна. Бусдаасаа илүү өндөрлөг газар гэнэ. Аа тэгэл маш сайн салхилдаг гэж байна. Тийм байна. Тэгэхээр ер нь бол утаа тогтно гэсэн юм бол байхгүй. Тийм ээ. Хотын төвөөс дор яж 3-4 дахин цэвэр агаартай гэж байна. Тийм ээ. Тэгээд дээрэс нь нөгөө нэг хүүхдтэй хүмүүс тоглоомын талбай асууад идэх тийм ээ. Хүүхдийн тоглоомын талбай доороо дулаан автаа зогсоолоо байрцсан байгаа юм байлээ. Ааха. За та давуу талгийн үйл маш их байна уу? Бүх үйлчлэхэнд ойрхон автобусны буудал, хороо, өрх, номин супер маркет байна. Хажууд нь E-mart байгаа юм байна шүү дээ. Бүр миний зах байна, KFC байна, Pizza Hut байна. Олон улсын солим цэцэрлэг түрээлэм. Нисэх буудалтай байгаа ойрхон. Нэр юм юмтай ойрхон юм. Юм юмтай ойрхон юм байна. Тэгээ сургууль цэцэрлэг хүрэлцээ ихтэй гэж байна. Тийм. Бүрэн камерчсан гэж шүү бүр. Аа. Тэр гоё юм билээ. 100 биш тийм хэдний точив. Тэгээ нэр гоё юм билээ шүү. Тасархан юм байна. За хаягийг хэлээд өгөрөө нэмээ. За хаяг болохоор төслийн байршил нь Хаанвал дүүргийн 25 дугаар хороонд орд юм байна. Нисэх буян тухай спорт цэцэрлэгийн баруун хойно. Facebook пэйж нь болохоор Enso Apartment гэдэг англиар очив. Аха. За утасны дугаар ингэлээрээ. За утасны дугаар хашаах хэрэг хайлаарэ. Аа 7755 3012. 7755 3012 мөн 96636. За төв офисын хувьд бол Улаанбаатар хот Баян зүрх төвөрөг 26 дугаар хороо Сакура таврын 4408 тоотд байрлаж байгаа юм байна. Төв офистэй нас очоод уулзчих болох нэ. Баярлалаа хамтран ажилласан таны ухаалаг хөрөнгө оруулалт Энсо апартмент ялла баярлалаа.
Цианод төр юунаас их айдаг вэ гэсэн хамгийн аймын юм нь би болоод хувирчихв яа юм. Тийм дээр АБВГ дээд нь ами. Ами. Юунаас ч айдаггүй ами. Яа. Гэхдээ энэ ч айх юм алга байж та. Юунаас нэ? Зүг зүг би чи чи хүн шүү дээ. Одоо ялтаа та хар цагаан хилэг намнаас айх хэрэгтэй байхгүй. Юу юун тинээс айх юм? Харин тийм амар гоц. Тий. Бүр ингэ ярих гэсэн болом амар болоод байгаа. Аа. Ярихад амар худлаа хөрхөн царайтай тий. Эйгүү цаана хийвгүй нөхөр байгаа. Та өч чигдэр урч чигдэрний дугаар дээр ямар шулам гэдэлээ. Аа. Ямар шулам гэдэлээ. Шулмын ор. Шулмын ор тий. Нэр юу юм бэ? Тийм. Юу лээ? Орк царайтай гэх юм. Кот царайтай юм байна. Тэр нь юу юм? Тэгээ тийм ийм юм хөтэй ч үчиж. Зан үйл мөлчүүд ингэ сонгоод. Тэгээ айлгаад. Тэгээ тусгай сороод. Аха. Яг шулам. Юу одоо мэдчихэж байгаа юм уу? Үдди олон жил хамт байчаад. Ямар ч үс ирүүл хүн болол зөндөө олон айцтай байх хэвээр. Хурд угаас энэ аами хамгийн цагаан хамгийн хөөрхн гэж яахгүй юу? Энэ угаасаа цагаан хөөрхн гэж цаана л учиртай. Энэ энгийн хүмүүс нэг гоё тийм бор. Энэ байгалийн бор байх. За та юунаас хамгийн их айдаг вэ гэдэг дээр өндрийн айцтай дээр 38% буюу 224 хүн саналаа өгсөн байна. Сүнс сүг чөтгөрөөс айдаг дээр 19% буюу 116 хүн саналаа өгсөн байна. Нохо муур гих мэт амтнаас айдаг дээр 12% буюу 69% өгсөн байна. За хүн амтны хар цагаан хил амнаас айдаг дээр 31% буюу 187 хүн саналаа өгөөд хамгийн их айдаг юм нь өндрийн айдас юм байна хүмүүс. Тийм өндрийн айдас байгуу шүү дээ. Хүний яг бодит айдас тийм. Суур байдаг айдас гэсэн болох юм. Би бүр суурч хүл юм байна л да. Суурч хүл юм. Тэр бүр хүн биш байгаа ч тийм. Аа. Тийм яг шолон байгаа ч. Угаасаа цагаан байгаа ч гэсэн. Би бүр суурч хүл чиш бол таар лөө. Зя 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 баярлалаа. Ашиг тэнэгтэр ахтагаас үг яваарай гэдэг. Ийм хэрэггүй л болохгүй шүү дээ. Аамиг чочоод алга болчихно юу гэсэн. Зүгээр тийм нөгөө ашиг байсан хоёрыг өлөгдсөн. Шол өлөгдсөн. Тэгэл үе Ийм тийхүү өрөөнөөс гарч ирээл үү гэхдээ ингээд яваад байлаа хаа. Аха энэ өрөөнд хит хит юм байна. За тэгээд нүдгөө тэгэл за яв үү гэж шууд гараад зогсоо. Зүгсүү танаар дахил өргөн болоо. Та чи тийм л юм үзэх гээд байгаа юм шүү. Тэнгүү дахиж аха энэ л дахиад ганц вэ. Ингээд анаас хит хит юм. Та яаг нь явах юм аха. Одоо араа болсон тэр амар цаг хөтлсөн үргаа тий. Одоо бол бүр тэр төгсөрч юм байна. Тий. Төгсөрч юм. Алсанаас нь ч айхгүй. Оо за ороод ирлээ. За техникийн садалт хүр гарсан. Баярлалаа. Хэнд үрээд өнөөдрийн. Оо за. Хөтрүүлгээ бас өндөрлөё тийм ээ. Хамттай байсан санал асуулгад идэвхтэй оролцсон бүх сонсогчдоо баярлалаа. Тэгээд эфирт хөтлөгч Нама хаш мөгий аминар байлаа. Нэвтрүүлгийн хамтран ашигчаар таны ухаалаг хөрөнгө оруулалт энэ апартмент бүр президент шүдний аппарат хүмүүс ярьсан ам ашиглахны сет байлаа. Баярлалаа. Баярлалаа.